За сайн байцгаана уу? Намайг Билгүнэ гэдэг. Би та нарт уншсан комикт довчлын ярьж хөндлөлийн чанелыг нээсэн бохгүй юу? Тэгээд намайг дэмжиж суугийг маань subscribe хийгээрэй. Баярлалаа. За тэгэхээр эхний дугаараараа би та нарт Marvel Ruins гэдэг нэг disturbing комикын талаар ярьж өгнө. Эртхэ хэлчих заяо. 17 нас хүрээгүй хүүхдээ л гараарэ. За тэгээд аль үжи 17 нас хүрсэн байвал би бүр эхнээс нь гоё дуустал яриадаг заяо. Гэхдээ мэдээж өөрөө уншвал илүү гоё, илүү төвтэй хэлтэй. За тэгээд надаар ярилмаар байвал бичлэгээ дуустал нь үзээрэй. За комик маань эрт 95-91 дээр өрнөдөг. Ерөнхийдөө энэ ертөнцийн Marvel Universe-ийн дистопи хувилбар юм. Дистопиа гэж юу гэсэн үг вэ гэвэл засгийн газраас гарах айдас, дарангуйлал, шудраг бус байдал, байгалийн гамшиг гэдэл их зүйлийг илтгэсэн үг юм бэ нэ. Комик маань нийт 2 ишүүтэй бөгөөд хоёулаа нийлэн дараг. Ер нь бол миний хувьд фэнтези төрлөхөөс илүү бодит байдал дээр супер баатрууд байвал юу болох вэ гэдгийг харуулсан санагдсан. Тэгэд анхааруулж хэлэхэд яг комик дээр баатруудын нэр гэж яхан өөрчлөлтсөн байлээ. Гэхдээ толгой эргүүлэхгүй байх үднээс өөрсдийн дуудаж хөвсөн нэрээр дуудаж гээ. Зүгээрээстэй тий. Тэ. Загал ярианд орцгоё. Дэйли бүглийн сурвалжлагч асан Фиш Хилдингийн хахху бүх зүйл буруугаар хэрэгсэн энэ ертөнцийн талаар ном бичиж байгаа комик маань эхэлдэг. Бидний мэдээ супер баатрууд болох хүн аалз, төмөр хүн, хаалх зэрэг баатруудыг бий болоход хүргэсэн туршилт ослууд гэх зэрэг нь гажаад бидний төсөөлөлтөж бомгүй болсон байдаг. Шилдэн ах Америкаар аялан эдгээр үйл явдлуудын сөрөгөр даврыг судалж ном бичнэ. Тэрээр аялалтаа гарахаас өмнө Дэйли бүгэл зурагч нараа ажилтдаг Питер Паркертай танилцсан гар барив. Питерийн гарын ард тал өвгөө судалтаа олчихсан байдгийг ч мэн анзаардаг. За тэр яах вэ? Ахгүй аялалтаа гарч Америкийг тойрон аялдаг. Бидний мэтгэр профессор X нь Америк улсын ерөнхийлөгч ба ерөнхийлөгч X хэмээн дуудаулдаг. Тэрээр эрх мэдлээ ашиглан Вашингтоны цагаан орны Нью-Йорк руу нүүлгсэн байдаг. Ерөнхийлөгч X супер чадвартай хүмүүсийг 20-20-ын байгуулсан байж, харин төмөрхөн буюу Тони Старк Вьетнамын дайнд оролцсон өөрийн гоц ухаанаар дайныг зогсоосон байдаг. Төмөрхөн Вьетнамын дайнаас эргэж ирэн Avengers эхний үдэрт нь дарангуйлалтай засгийн газрын эсрэг босдог. Гэвч Wanda Avengers-с урван засгийн газарт багийнхан талаарх бүх мэдээллүүдийг өгөв. Бослогын үеэр Калифорниад гарцхийн нүд цаацлуулж хар ирвэс баривчлагддаг. Үүний дараагаар Avengers эхэн онгоцоор цогтох гэж байгаад пуужинд оногдсон төлөвсөрч гэн. Дэлбэрэлтэнд Ant-Man, Doctor Strange, Wasp, Ahmed America төмөрхөн зэрэг баатар төртөн. Тэгэд ойлгож байгаа сте тий. Бүгд өгчихгүй юу? Silver Surfer-ийн амьсгал нь богдож дотор эрхнүүд нь хүлэгдсэн байдалтай дэлхийн тойрог замаас олддог. Харин Galactus-ийн зогцсыг ангараг гаригийн ойролцоо хүч багт нь олсон байдаг. Шар мэдэн дээр сансарт өгсөн бурхан олджээ гэж харна. За харин бидний мэдхэр Wolverine боיו James Howlett нь Barnd бусдыг дээрлэхэн үнгүй арих ахвалдаг хүлэгэн болчихсон байдаг. Хоёр гар нь Хавдар Маягийн ясны өвчтэй. Мөн Jean Grey боיו X-Men-ийн гишүүн байх ёстой байсан тэрээр энэ ертөнцид ямар нэг гоцгойд хүчгүй зүгээр л нэг Вашингтон хотын биеийн өвлөгч болсон байдаг. Nick Fury-гээс гож ухаад буудуулж гүсэн. Харин Nick Fury яг засгийн газрын төлөөлөгч болсон байдаг ба цагаан орны Нью-Йорк руу нүүсний дараа уналтанд орсон Вашингтон хотод байрлаж үлдсэн байдаг. Шилтэн бичиж буй номондоо нэмэлэхэр Фьюригээс ярилцлахыг хүсдэгч Фьюри Шилтнийг улс төрийн эсрэг зохиолч гэж бодон дайрдаг. Шилтэн харин Avengers-ийнхэнтэй хамаарлалгүй гэдэг хэлэн ярилцлага авдаг. Дэлхийн 2 дугаар дайны үеэр Фьюри Ахмад Америк хоёр хамт байлдаж байсан ба Фьюри дайны үеэр хэрхэн амьд үлдэх талаар зан хүний мах идэгийг зааж өгсөн гэж Шилтэн хэлдэг. Үүний дараагаар Фьюри "Жаахан тог хий гэдгийг" гэснэ өөригөө бодон амь оролдог. За энэ үеэр манай хаалх буюу Банер Рик Джонсыг аврах гэж байгаад гама бөмбөлтөнд төртдөг. Үүний дараа Банерт мутаци өгдөж хаалх болохын оронд биеэр нь дүрэн ногоон цэврүү шиг юмуд гарч биенч бас авах юмгүй болчихдог. Ингээд засгийн газрын хяналтанд орсон байдаг. Харин Панишрийн зохицыг Шилтэн Чикагогийн голын хэрэгс буудуулсан байдалтай болдог. Өөр тийм их мэдээлэл байхгүй. Комикын уншчаа зөндөө хайсан олдоогүй. Зүгээр л буудуулаад төгчихсэн. Тэ? За тэгээ бидний мэдхээр Магнето гоо. Биес нүсэд бүс хорнцны нөлөөг дарахын тулд гэртээ нэг төрлийн хоргоожүлэх төхөөрөмж хийгээд тэрээгээ зүчгдэг. Засгийн газрын ажилтан түүнийг дүлхэхэд төхөөрөмж нэвдрээд биенийхэн сорон зүчрэхийг чинь ойролцоо нисэх буудлын дээр байсан онгоц зөвөрлөнд татагдах үед чадардаг. Oh my god me home. Тэрээр ерөнхийлөгч X-ийн дарангуйлыг зөксөхыг уриалсан иргэдийн жагсаалыг өдөртөж байсан. Зия тэгэхэр бидний мэдх хүн Аалзын дайсан Kingpin нь супер хүчнүүдийн шоронд хянагч гэдэг. Супер хүчтэй хоригдлуудыг бороо хагаар удаа дараалсан зодож хүчрхийлсэн. Ерөн л хүчрхийлэгч. Харин циклопс буюу Скот гэр бүлийнхнээ санаандгүй нүднээсээ лазер гаргаад алчихсан байдаг. Ингээд тэрэр Кингминий хинэгч гэдэг супер хүчнүүдийн шоронд хоригдсон байдаг. Түүний хяналттай байхын тулд нүдний сохлсон. За дараагийн хоригдл нь Quick Silver. Өөрийнх нь сайн сайхны төлөө гэсэн шилтгаанаар гар хүлгээ дөрөв мөчийг нь тайрсан. Ингээд тэрэр хордон гөх чадваргүй болсон. Зиа Тор
Доктор Дональд Плек нь Торыг байгальд мөө гэдэж явахыг өөрийн хоёр нүдээрээ харсан хэмээн өөрийн гэсэн калтыг байгуулж хүмүүсийн мохор сүсгийг ашигладаг галз өрдөнт юм. Өөрийгөө Тоор олчихсан эсвэл Торын хүчийг авсан хэмээн эндүрдэг. Харин сүнс хөлөөлөгч боيو Johnny Blaze. Ер нь л босод ертөнцөдтэй адил мотоциклийн үзүүлбэр үзүүлэгч. Өөрийнхөө толгой дээр бензин асгаж байгаад шатаачихсан. Толгойнх нь бүх мах шатан дуусан тусдал үзүүлбэрээ зогсоогоогүй ойрлсоор л байсан. Нас барахтай хүртэл амаа ангасан шигтэй өгсөн. Тэгээ ер нь бол удаа дараалан толгоёо шатааж байсан юм шиг бэлээ. За тэгээд гайхамшигт дөрв. Ер нь л бид бүгд гайхамшигт дөрвийн сансар судалгаа хийж байгаа супер хүчүүдэд олж авдгийг мэднэ. Бен Грин пуужинг бүтээхэд оролцож байсан ч Рид сансарт нисхийн туйл олж байсан тул пуужинг бүрэн дуусгаагүй багт нь сансарт гарсан. Бен Грин харин сансарт гараагүй бөгөөд Бэний оронд доктор Ван Дүмийг сансарт авч гардаг. Зя тэгээд сансарт хүчтэй цацраг гарсны улмаас пуужинг дэлхий дээр унаж сүрсэн. Ритиас нилэн сонсон байдалтай олцсон бол Johnny Storm төрчихтэй шатсан байдалтай олцсон. Харин Sue Storm-ийн бие үл үзэгдэж болчихсон байдалтай олцсон байна. Дүүмийн цогт сарин олтоогүй. Зиан Гейтсний шилдэн хайллаа тосгож Нью-Йоркод буцсан ирээд номоо Marvels хэмээн нэрлэхэр шийднэ. Бичлэг эхлэхэд хэлжсэн Питер Паркер энэ үеэр цацраг идэвхтэй алдсан хазуулсанаас болж хүчтэй мутант вирус аван биеэрээ дүрэн тууралттай болж биеийг нь бүхэс унсан байдаг. Засгийн газрын хяналтанд орсон. Харин шээлтэй ах вирус авсан Питертэй гар байснаас болж түүнээс мутант вирус аван нас урж байгаар комик өндөрлөдөг. За ингээд л дуусах байгаа байхгүй юу? Тэгэд нэг иймэрхүү disturbing comic байла. Гэтэ та нар амар disturbing зүйл дуртай юм шиг байна лээ те. Дараагийн дугаараар Marvel Zombies ч юм уу, Batman Who Laughs ч юм уу те ярьж үгий гэж бодож байна. Тэ өөр ямар комик ирүүлмээр байгаа комикс дүүлтэйгэрээ ан тийм комикийг довчилж ярьж өгч байгаа шүү. Өөрөө оншвол илүү дэлгэлтэй. Ер нь бол түрүүн хэлсэн. За тэгэд намайг дэмжиад subscribe хийгээрэй. Баярлалаа.